гид болж байна. Дөнгөж 7 болж байгаа. Дөнгөж 7 болж байгаа юм уу? Би. За. Энэ аси яач вэ? Боё. Яасан бэ? Манай авгаар харуу. Энд байж тээ, наа чи байж тээ. Яасан бэ хараа? Чи энд байгаа биз дээ? Яасан? Чи яхаараа? Миний хүүхдийг одоо үлдэл сургуулаас нь аваагүй байдаг үлээ чи. Авсан штээ. А тийм үү? Оо тэгэд одоо миний хүүхдээ гэлтэй ганцаараа байгаа юм биз дээ? Яагаад ганцаараа байсан бэ? Манай ээж харж байгаа. Ээж харж байгаа. Оо танаа ээж. Танаа ээж яхаараа миний хүүхдийг арддаг үлээ. Я хара. Чамаг уурлаад ин гэж хэлээд хөөч идэхүү. Ани өндөр уцах ч юм уу. Бачаг. Түр зуур байжэг. Аси мостон до хийгээ зүтгээчээ. Савж юм дэг үг хэлээ. Алдармаг дагуул алдахын шинж мэдээ. Аршинд орохын шинж. Ундармаг дагуул уруудахын шинж гэж үг өгдөг шүү дээ. Үнэн үг хэлий мэдөө. Үдээ. За ёо. Заашам дахиад нэг үг хэлий мэдөө. Сайныг дагуул сарны гэрэл, мууг дагуул могоон хорлолж үг өгдөг шүү. Могоо юм чи. Могоо? Могоо. Могоо? Могоо. Оо зат үтхүү. Үзье. Үтхүү аюулаа. Чи миний ханиг могоо гэж байгаа юм уу? Үзье. Үзье. За ундра чийч бас нөхөрлөх хүнээ бодож нөхөрлөөрөө заяо. А? Зүүр өгнүүд олон байдаг шүү ундра заяо. Хитэх. А? Юуг дагаж яана гэдэг үлээд чи. Сайн бодороо заяо. Зүгээр хийж заяо үлээ. Чам ганцхан үг хэлэндээ. Эцсийн үг хэлэв үү? Тэ? Хилээг дураж галуу хөлөө хөлдөнө гэж үг өгдөө шүү. Оо, оо хилээ юм чи. Оо, гой. Оо, ундра. Ой, хилээ. Чамс хилээ гинэ. Хилээ. Миний ам зүүр өг орж ирэхгүй чам хилээ гээлчлээ сая. Хилээ. Чам хилээ гэж таараа. Зүгээрээ. Хилээ. Жигүүртэн амьтад дотор хамгийн адтай нь хэрэг байд юм аа? Оор амтан одоо чэйж! Тавга яач ба? Тавга яач ба? Танах чи юу болоод байгаа юм бэ? Энэ гадаа үүдээр чинь дүр хэрэг дуртай усуд байна. За би нэг л юм хэлье. Миний хоёр найзыг яв зайл гэж хөөж байдгаа болоорой. Энэ хоёрыг аваад явах хүн байгаа шүү. Явъя. Тавга. Хилээгүй өстэй. Хонцчвэж орж ирэлтэй. Бидэг үйнэ. Шалтаг хай. Би дөрөөлн шалтаг хай. Юу болох юм бэ? Би дөрөөлчин үү? Ээ, манай энэ ханийн байж байгаа гээ. Яасан бэ миний шүү? Миний маа авгаа. Гүчи энэ айлын авгаа хүүхний өмсөн зүйлс олцсон хартаа. Ямар байна? Өөрийнхөө өмснийг харчих чи. Биенийхээ өнгнөөс ялгарахгүй хувц олж өмсч өөл шалтаа хүүхэн шиг чардагнаал явж явах юм а чи. За сольчи заяа. За энэ манай гэр хэрүүлийн газар биш шүү. Энэ хэрүүлийн газар биш шүү заяа. Хэрэлдэхгүй байна шүү дээ боёо. Тайм. Хэрэлдэхгүй байна. Хэрэлдэчээч. Тэр хоол модоо хийсэн юм уу хийгээгүй юу? Хийсэн юм бол тэрний хоол шиг юм уу өгөөчтэй тэр одоо. Хийсэн юм уу хийгээгүй юм уу? Хоол шиг юм аа ёо яасу ууралдаггүй юм бэ ёо. Чи та толгоороо бүх цус дүүрчлээч. Тоолоос одоо аль төрүүл орсон тэгээ яа. Орсноосоо хойш дээд өнгөөр ярьлаа шүү. Уурлахгүй байна. Би бүр өст. Оо, төрүүн бүр ямар их орилоо энэ зүрх бүр гайхаж. Энэ зүрхэн дотор чи нэг жижиггүй ингээ цохоо цохсож яадаг гэж байгаа шүү. Тэр бүр гайхсан баха яана гэд. Йой. За хөөе. Эцсийнхээ аргыг хэрэглэх үү. За. Ямар арга юм бэ? Би нэг хамт ажилладаг найз залуугийнхаа охины дуут чи заа. За. Аюутай охин байгаа. За. Яах юм? Оо байна уу? Аа за миний дүү ёо. Хичээлдээ явж гэнэ үү? Аа ахна байна. Заав нь байгаа ёо. Аа. Хөөе чи энэ боё ахынхаа гэргийг мэдэн штэ тий. Тий. За чи боё ахын дээр ороод ир. Тэгэнгүүтээ сургалтын төлбөр мөнгө зөнгө одоо хэцүүдлээ. Төлбөр тооцоо гээд мөнгө нэхээд л. Тий. Зүгээрээ зүгээр. Ахнар нэг чөлөө авах гал байгаа юм. За ороод ир. Чи юу гэж байгаа юм бэ? Ясаа заа дгүй. Одоо шууд зайлгэн. Гү зайлгэх нь яг бай цаадч юм шиг ийм амир оюутан охинд мөнгө өгсөг үзээ. Аа на цаадч бүр шүү. Нүүр нь улаач ирээд нүдэнд нь өлмс дүүрж ирээд дэлхийгээс зайлх үү дээ. Яа тий. Тэгэл хэдүүлээ явж байгаа л дэлхийгээс гацаад. Дэлхийгээс ингээ хар ямар амир. Үс яана. За гитэрнэ.
мартцсан байж тэ нэг энэ зум бид нар нэг таахрахаа байшиг дутуу барьцсан баггүй юу тэр үнийг одоо нэг хэд хоног дулаарах юм шиг маргаа шамралтын өдөр бид хэд очиод нэг бариад гяс янзлч юм одоо өнөөдрөөс эхлээ амжуулчих юм одоо барахгүй гараа явь нэг хоёр хоног одоо таагуур явж байр засах юм уу тэгээ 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 тэр байрыг засна гэж хэдэн өдөр явж арих ууж байгаа үдэ таагуур өнөөдрөөс за баярлаа баяа ати ихнэр ингэж хэлвэл айгүй муухай харагдана хилээгүй юм уу хилээгүй явтгараа яв цаая юу та нар бүр 7 хон цаая юу бид гурав архи чинь бэлдээд ирээ тэгээ архиа дуусгаар хүрээд ирээрээ за одоохо энэ гэрт яг юу болоод байгаа юм бэ яв цайл болж гихшиг нэрээ би ч урд нь гэрээс гарлаа гэр авга явуулахгүй байх юмаа гэд явах үед гоё байдгүй ч сая яв яв гэж ямар муха эвгүй байдгийм бэ Улам чөлөөлөхөр нэх ивгүй бахи. За ямар ч юмсэн яв гэсэн чи хэлүүлээ нэг хоёр хэн цаг сууж байгаа л ирээ л та. Өнөөдөр амралтын өдөр гурвуудаа нэг гой сууй л та. Баяр шоколаагүй. Энд нэг шижигтэй юм байна. Юу яриад байна? Тавга нэрэш шүү. Яагаад уурлахгүй байна? Яагаад арх өгөөд бид нэг 7 хоног явуулах гээд юм. Итэр өөртөө яах гээд байна. Чи хөө ямар 7 хоног явах нь албагүй. Хоёр хэн цаг болчоод нэг халбаг халбаг пяа уужаад ирээ л та. Тавга хош. За чи аанга сонсч яг үнэндээ инүүхэн дээр бид гурав дотроо ихэлж архинд орсон бол чи за юу яриад байгаа юм бэ чи бол энд тэмүүлэх нь аргагүй тэгээ сая миний чи бодлоо сая миний сарын цалингөө явуулчлаа шүү дээ одоо нэр за би хэлий би чамд хэлий би хайр дурлал хайрын сайхан амьдрал халбах юмнаас өгөхгүй болий би лав явахгүй болий юу яриад байгаа юм бэ хөөе үгүй өнөөдөр нэг гой суугаад бид тэнаас явахгүй үгүй ширээ захиалсан шүү дээ би даая үгүй хамт нэг гой үгүй юм яриад байгаа юм олон гар конопот ачлаа Одох конопот ач. За морьтой Чингис гэдэг энэ 70 литр арх аваад ирлээ. Энийг сайхан шанагдаж ууш дуусчих хүрээд ир за. Одох конопот ач шүү дээ. Ээ та нар за. Таадах чи өнөөдөр явахгүй гинэ. Бид бүр гэртээ арай байж. Хойноос очороо заа юу. Ге! Би тара байр засгаар явахгүй би явахгүй те. Э таамрыг те. Наадхын том шилтэд сүнс нь орчихгүй те. Салхны хичээ. Би явла би явла би явла. Би явла. Яс би. Аа. Хүүхдээ санаад байна. Хадам ээж санаад байна. Би явла би явла би явла би. За за. Найс нь юу яах юм бэ? Найс нь юу гэртэй байдг юм уу дөө? Ийшээ тийшээ гарч мараад яшиг зүгээр. 7 өнөөдөр нэг дарагтай хийж байгаа нэг 7 хоногийн чөлөө аваад юу гэртэй бай гэж бодож байна. Гараад машин дэргээ гараж тийчээ ха. Гэртэй бай гэж бодож шуундраа. Ха? Чинийхээ хажууд ер нь ажил хийхгүй 7 сарч байсан яах вэ? Ха? Бүр 7 жилч байсан яах вэ? Авгагийнхаа хажууд ха. Далуудлаа байсан чи яах вэ? Ажил хийхгүй. Үлдсэн амьдралдаа чиний хажуунаас холтно гэж байхгүй дээ харина. Онда чи чадлаа шүү. Би үнэхээр төвчөж чадлаа. Хүүш, энэ ирчүүд чинь ямар хөөрхөн гинэн байдгийм бэ? Ирчүүдийг хардах тусам холдох юм байна. Хайрлах тусам ойртох юм байна. Эхнэр нөхөр хоёрын хин нэг нь цагаа олсон буулт хийж чадвал амьдрал өргөж, аз жаргалтай сайхан байх юм байна.